Сайн бацхан үзэгчтэй. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор үндэсний хас хөдөлгөөний тэргүүн Шархуугийн Нанжид оролцож байна. Нэвтрүүлгийг хөтлж байгаа сэтгүүлч Шударгагийн фронтын тэргүүн Гомсрынгийн Арслан миний байна. Тэгээд надаас нэг жоохон мэдүүлэг авсан болоод хамгийн анх суулж байла. За, ер нь бол зүгээр саяын жагсаал цуглааныг харахад сэтгэл зүрхээр энэ 28 жил бас одоо арчснаа мардын намын засаг барьсан энэ олон он жилүүдэд ард иргэд бол нилээн сэтгэл бухимдалтай, байгалийн баялагтай эзэн байж чадахгүй, Монгол орны газар шороо байгалийн баялагыг одоо сүйтгэж байгаа. Энэ хоёр нам манан болж хувилдаж, эргэтэн дарахтангууд бүгдээрээ хариуцлагаас мултарч исэн энэ он жилүүд байсан учраас ард иргэд бол жагссан. Ирсэн ард иргэдийг бол бас буруутгаж болохгүй. Мас сэтгэлийн дуудлагаараа бол маш олон хүн мэдээж ярьсан байгаа. Яг 30 мянган хүний тухай бол эдгээр яриад байгаа. Яг үнэн хэрэг дээрээ тэнд цугласан одоо сэтгэлийн дуудлагаар ирсэн хүн бол ердөө нэг сандал нэг 2-3 мянган хүн байж магадгүй. Ер нь бол үлдсэн нь бол төрийн албаагчдыг бол бүгдийн жагсаасан. Ер нь зохион байгуулалтаар төр бол өөрийнхөө эсрэг хамгийн анх удаа жагсаал зохион цуглаан зохион байгуулахыг бид нэгэд үздэл юм байна. Тэгээ бүр айгүй анекдот нь бол чиний одоо сая ярьснаар бол өдөр нэг хэдэн гэр дотор хэдэн хүн ирээд тэгээ хэдэн иргэний хөдөлгөөнөд бүгдэнд нэг гэрээ хариуцуулаад өгсөн юм шиг байна. Тэгээ яг нэг заримдаа бол нэг гэр форум гэдэг нэг юм хийдэг. Тэгээ нэг гэр форума хийчихэд оройн бол тэрийгээ цоочлоод цагдаа нар нь тэрийгээ шун ман чундаг ийм л жагсаал цуглаан болж байна гэж бол харж байна. Тэгэхээр жагсаал цуглааныг бол ер нь үнэхэрийн дээд зэргээр бол би готаалаа л гэж үзэж. Ягаад гэвэл чи бид нар бол маш олон жил бол энэ эрх баригчдын эсрэг бол жагсаж цуглаж үүссэн. Гэхдээ жагсаал цуглаан гэдэг бол тодорхой нэг том зорилгын төлөө жагсдаг. Тэрнээс зүгээр нэг ганцхан хүнийг огцруулахын төлөө жагсаал цуглаан гэж бол байхгүй. Ер нь тодорхой 2010 онд бид нэг том жагсаал цуглаан зохион байгуулсан. Тэр нь юу юм бэ гэхээр 2008 оны 7 сарын 1-нд 5 хүнийг бодож алаад 800 залуучуудыг шоронд хийсэн. Тэгээ ер нь бол Монголын ард иргэд бол төр засгийгаа шүүмжилж чадхаа болоод айц хүч дотор автагдаад ийм хэцүү байдалтай байж хат иргэний хөдөлгөөнүүдийн 7 удирдагч нар нийлээд энд бол амлалтын хар төмний холбоо үндэсний хас хөдөлгөөн
эрх шинжил хөдөлгөөн, одоо миний Монголын газар шороо гэсэн ийм хөдөлгөөнүүд нийлээд 7 удирдагч нь болоод чагсаалт хөдөлгөөнийг зохион байгуулсан. Энэ бол хэвлэн зарласан дахид 2010 оны 4 сарын 5-нд. Тэгээд 2010 оны 4 сарын 5-нд бид нэг чагсаалт зохион байгуулаад тэр өрөөд шуулц суулц зарлаад суулц зарлалтаасаа шууд бид нар нэгэн хэд хоног шаардлага хургуулж хагаад тэрнийхээ дараа шууд 10-наас эхлүүлээд бид нар шууд өсөлтөөр орсон. Ингээд бид нар 14 хоногийн өсөлтөнд зарласан. Ер нь тэр жагсаал цуглааны гол зорилго юу байсан бэ гэхээр 2008 оны 7 сарын 1-нд 5 хүн бодолж нас барсан. Энд Монголын төр уучлалт гарах ёстой гэдэг нэгдүгээр шаардлагыг бол бид нар тавьж ирсэн. Хоёрдугаар шаардлага нь бид нар юу юм бэ гэхээр энэ оюутан гэрээ бол 34% нь Монголын талд ашиггүй. Одоо энэ гэрээ байгуулсан хүмүүс нь дундаас нь авилгал хэл хавхал аваад тэгээд Монголд ашиггүй гэрээ боллоо. Ийм учраас энэ оюутан гэрээг бол бид нар засах ёстой. Засгийн газрын тэнд их хурлын 2-3 тогтоол гарсан байсан. Энэ тогтоолуудынхаа хэрэгжилтэн дээр хяналт тавиа гэдэг ийм асуудлыг тавьсан. Дээрээс нь бид нар амлалт нэг хард түмний холбооны тавьжсэн тухайн үед одоо явахтай ард иргэд бүгдээр л мартцсан биз. Тэнд бол ардын нам арцлын нам сонголт оролцохдоо 1 сая төгрөгийн Монголын ард түмэнд өгнө. 1 сая 500 мянган цас гэж би эндээ уралдаж амллаа шүү дээ. Мөнгөний амлалтаар давж амлсан. Давж амлсан. А энэ давж амлсан амлалтаа Монголын ард түмэнд наад мөнгнүүдээ өгөө. Нэгэн тамлсан бол. Тэгээд бид нар яг ийм тодорхой зорилгоор бид нар жагсаалыг зохион байгуулад их хурлын ажлын хэсэг бол байгуулагдсан. Ажлын хэсэгтээ бол бид нар хэд хэд удаагийн уулзалтуудыг хийсэн. Тэгээд Монголын ард түмэнд хөгжлийн хүний хөгжлийн сан гэдгийг байгуулад хүний хөгжлийн сангаас бүх ард иргэдэд 1-1 сая төгрөгийг бол өгүүлсэн. Энэ бол бидний гол зорилго байсан. Хоёрдугаарт 2008 оны 7 сарын 1-нд Монголын ард түмнээс 5 хүнийг бодож алаад 800 залуучдыг шорон гинтэнд хийсэн. Энэ одоо босромг зөвлөлтэй бол Монголын төр уучлах байх ёстой гэж бид нар бол шаардлага тавьсан байсан. Энд нь бол тэр шаардлагад нь Монголын төр уучлах байсан. Бид нар бол одоо санаж байгаа Бат Эрдэнэ аварга Эрдэнэ гишүүн Бат Эрдэнэ аварга бид нар бол үндэсний олон нийтийн зөрчил тарж яг энэ талаар бол бид нар ярилцж байсан. Тэгээ Монголын төр бол уучлалтаа гуйсан. Оюутан гэрээг бол тогтоолын их хурлын 2 тогтоол гарсан байсан. Тэр тогтоолын хэрэгжилтэн дээр хяналт тавиад тэрийг одоо чамд сахиж ажиллана гэсэн ийм шийдвэр гарч иж бидний үйлсгэлэн чинь 14 хоногийн дараа буусан. Буухтаа бол бас зүгээр ингээ явж хагаад буудаггүй байхгүй юу? Тэр өөрөө маш их одоо битүү скватрын талбай цагдаа зэргүүд бүслээд бүссэн байгаа цагдаа зэргүүд чинь давхиж орж иж бид нар чинь бүгдийн нэг нэг эмнэлгийн тэргэн дээр хүчээр авч ороод тэгээд тэнд нь очиж үйлсгэлэн бол хүчээр суцаар тариа хийж бид нарыг үйлсгэлэн гарч исэн хүмүүсийг барьж авсан. Тий, одоо 7 хүн байсан. Одоо манай Уянгаа байсан, Батцогт байсан, Эр шинжлэх Ганбаатар байсан, үндэсний соёлын хөдөлгөөний тэргүүн Лавгжиг байсан, Монголын ардс холбооны Нинж байсан, Би байсан, миний Монголын газар шорогийн Болд гэсэн ийм 7 хүн бол тухайн үед бол өссөн зарласан. Бид нар 14 хоног өссөн зарлаад тэгээд хүчээр одоо эмнэлгүүдээр хөргөж өгөөд суцсараа тариалгаа. Тэгээд энэ өсгөлэн бол болж байсан. Тэрнээс биш яг энэтэй адилхан зүгээр одоо өглөө нь ингээд алиалаад өдөр нэг сайн дураараа нэг хэдэн хүмүүс ирээд тэнд дотор нэг баахан болсон болоогүй юм яриад тэгээд оройдо цагдаагаар мануулдаг ийм жагсаал гэж бол байхгүй. Энэ бол зүгээр л анекдот байхгүй юу? Гэр дэлхийн аль ч орнд жагсаал цуглаан болно гэж ард түмэн төр засгийнхаа бодлогыг эсэргүүцэж жагшдаг. Энийг ингмээр байна, ингмээр байна. Та нар одоо үний буулгач гэдэг юм уу? Ард түмний амьдрал хэцүү байна гэж жагшдаг. Гэтэл манайд ч одоо нөгөө манан бүлэг дотор нугаа нөхдүүд нь өөрийнхөө намын эсрэг жагсаад байгаа юм уу? Төр нь тэгээ тэрийг хамгаалаад байдаг. Жагсаж байгаа улс ч үргэлж айд сүүчтэй байдаг. Жагсаж байгаа улс гэдэг маань тэр төрийн албанд байхгүй годомжинд байгаач гэдэг юм уу? Энэ төрийн бодлогыг эсэргүүцэж байгаа энэ их хурлын бодлогыг их хурлаас гаргаж байгаа төрийн бодлогыг эсэргүүцэж байгаа тийм нөхдүүд байдаг гэтэл өнөөдөр ч одоо их хурлд нь байгаа нөхдүүд одоо юу эсэргүүцэж яаж жагсаад байгаа юм? Гайхаад байна. Гэхдээ энэ ерөн жагсаалыг бол ингээд харахад сая Францад болсон том жагсаал боллоо шүү дээ. Шарантаасны годын жагсаал гэдэг. Бид нар бол бензиний асуудлаар эхэлж жагссан. Бензиний үн нэмэгдсэн тийм учраас бензиний хөвнийг буулгаа гэж Шарантаасны год. Ер нь бол ийм тодорхой зорилготой жагсаал цуглаанууд болдог. Манайхантай адилхан ганцхан их хурлын дарга Мэргэнбийн их хултайгаа одоо огцруулнаа. Тэгээ манан бүлгэл гэдэг юм чинь байхгүй болноо гэд нэг 5 их хурлын гишүүн гарч ирээд шудраг гэсэг тогтоох гэж бол тэр энэ шиг том эндүр л бол байхгүй. Энэ бол зүгээр худлаа одоо жагсаал цуглаан гэдэг одоо зохион байгуулж байгаа нэр зүүж нөгөө хэсэг бүлэг хүмүүсээ магадгүй их хурлын дарга бол шантаж хийж айлхан сүрдүүлж дарамтлж байгаа их хурлын даргаас нь огцруулсан ийм л саяын жагсаал боллоо гэж бодож байна. Гэр нь бодож байгаа юм да энэ голдыг огцруулах ер нь гол шалтгаан бол миний одоо сонсож байгаагаар тэр шинхэ хамтын ажиллагааны байгуулгад элсэх тухай үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөөр 3 хүн ярихад ерөнхийдөө хэрнээсээ
их хурлын дарга 3 ярихад ерөнхийлөгч ерөнхий сайд 2 бол үгүй ер нь бид нар хэлсэхэн зөв юм байна. Мөнгөтэй болно гэсэн байгаа. А инхвалд нь болохоор үгүй энийг би ганцаараа шийдэж болохгүй, энийг их хурлаараа шийднэ гэдэг эсэргүүцсэн юм байна. Эсэргүүцэх яг энэ зарчмын хувьд бол их хурлаараа шийдэх гэж та ганц шийдэхгүй. Иннээс олсон юм уу л гэж бодож байгаа. За тэгээд одоо ингээд инхвалд огцрох нь ч баг ойлгомжтой болж байна. Маргаашнаас бензиний үнэ буух юм ба доллар 1000 төгрөг болно. Тэгээд ард түмний амьдрал сайжрах юм уу? Дараа нь одоо их хурлын дарга нь хэм болох бай. Шанхай хамтын ажиллагаанд ерөнхийдөө үндсэн хэлгүү байдлын зөвлөлдөр бол нэг бас удаа ганцарч ийн гэдэг нь их хурлын дарга хэлсэн байгаа шүү. Таны өвлөрт зөндөө гарсан. Тийм зөндөө гарсан. Ер нь Шанхай хамтын ажиллагаанд бол нэгдүгээр эсвэлгүй гэсэн байгаа. Энэ бол нэгдүгээр үндэслэл нь. Хоёрдугаар үндэслэл нь болохоор ер нь энэ жагсаал цуглаан гэдэг бол хийж байгаа нь юу вэ гэхээр чинь нэг бүлэглэл одоо бүхний гарт хатах гэсэн том одоо бүлэглэлүүдийн хоорондох том зодоон гэж харах хэрэгтэй. Тэр бол магадгүй одоо энэ Монгол улсын ерөнхийлөгч одоо ерөнхий сайд хоёрын одоо бүлэглэл одоо хүчтэй болохын тулд бус одоо өөрөө үгээр бүгдийг байлгаж харцаараа хөдөлгөж амьдрахын тулд эдгээр одоо ийм юм зохион байгуулж ээл гэж бол харагдаж байгаа. Тэрнээс биш эднэрт бол өөрөөр одоо энийг бол тайлбарлах ямар ч арга байхгүй. Нэрэ шударгасны тухай яриад байгаа мó яа. Нэрэ манангийн тухай юм яриад байгаа мó гэхэлэр энд бол ямар ч тийм одоо шударгасны ямар ч үнэр өнөртөхгүй байгаа байхгүй. А тэгээ гоё их хурлын тагм дотор ороо ч юм уу их хурлын одоо цаалан дотор нэг шударга 5 гэж өөрсдөө нэрлээд байгаа нэг 5 гишүүн байгаа шүү дээ. Тэд нар ч ороод өдөр болгон нэг хэвлийн баг хурл хийх юм. А хэвлийн баг хурл хийгээл тэдний ганцхан юу ярьдаг вэ гэхээр одоо их хурлын даргаыг ингээд огцруулна. Тэгээ бүх юм сайхан болно. Бид нар манан бүлгэлийг устгах гэж гэсэн нэг юм. Тэгэхээр манан бүлгэл нь ганцхан инх болдоод байна гэсэн үг болж байна. Тийм, манан бүлгэл нь ганцхан инх болдоод байдаг. Ийм л нэг ийм одоо сүулдэ ч одоо бүр ичгүр санджуураа ч алдчих юм даа эднэр. За би тэрийг ингээ яриад ахаар чи нөгөө за ямар ч хэсэн фейсбુક дээр л бүгд бичиж байгаа юм богс долоо агч юу гэлээ. Тэгэхээр тагнал би тэр ч одоо хоёлаа хаттай нэг нь болцсон. Одоо тагнууд нь илэрсэн юм чи шууд л энэ айлт өгөхгүй ярьсан дээр л дээ. Би тэгэж бодчих юм даа. Үнэхээр одоо за нэг бол ингээ огцрох нь баг 25 тодорхой болчих шиг боллоо гэж би ойлгож байна. Нэгэнт одоо нэг хүнийг огцруулах гэдэг нэг хүний төлөө Монгол улсч одоо хууль гаргах нь байна. Тэрийг ерөнхийлөгч нь аруулж ирж байна. Гур энэ бол бүр эрүүл ухаантай хүн улс төр жоохон ойлгодог, хууль мэддэг хүн ойлгох юм бол ухаалтч унахаар юм сони юм болж байгаа. За баг алзаа өний өдрийн тэмдэглэл юм хийж дээ шүү дээ. За тэрийгээ хийгээд олон хоро ямар ч хэсэн хүч төрж байгаад нэг бол огцруулах байх л да. Би тэгэж бодох юм. За ер нь дараа нь хэм болох вэ? Гэхдээ ер нь бол энэ 40 гишүүн ерөнхийлөгчийн сая өргөн барьсан хуулиар бол 39 ба түүнээс дээш их хурлын гишүүд гар өсөх зорсон тохиолдол энэ тогтоолын нэсэл хэрэгжих гээд байгаа шүү дээ. За тэгж байгаа. Аа тэгээд яг одоо болж байгаа нөхцөл байдлыг ингээд улс төрийнх нь өнцгөөс яг бид нар бол улс төрийг үргэлж анхаарч яадаг, анализ хийж яадаг. Ер нь юу болж байгаа үйл хөдлөлийг бол ерөнхийдөө бүгдийг мэдж байгаа хүмүүс л тээ. Тийм учраас бид нар ингээд хажуунаас хаад яг өнөөдөр их хурлын 40 гишүүн одоо их хурлын дарга одоо огцруулахаар докторийн цэцлээ гар хэсэг зурх нь бас хутлаа болоод хөрчих шиг боллоо. Гэвэл тэгж ажиглаад байгаа. Яагаад тэгж байгаа юм бэ гэхээр яг энэ их хурлын дарга өнөөдөр 1000 биеийн хөлдийг докторийн цэцлээр огцруулаад тэрний дараа хэн их хурлын дарга болох вэ гэдэг асуудал үүссэн баг. Тэгсэн чинь нөгөө усын бүлгэл дотроос чинь энэ залуучууд байгаа жинхэнэ тархинь угааж исэн. Нөгөө цэндийн юмдэрч гэдэг хөлцөд дотоод ирэх юмны сайд манд болох гэж явж штэ. Тийм. Одоо жинхэнэ зодоо эхлэх гээд штэ тийм. Тий. Аа бас Батлагаан болохын сайд Нямагийн их болт хоёр болох гээд хамгийн хүчтэй эргэж байгаа хоёр кандидат бол энэ хоёр явж байгаа. Аа тэгэхээр мэдээч хэрэг их хурлын тэр 75 гишүүн чинь бас тэнэг биш байхгүй юу? Инх болтыг нямдарчор солиод юу урчлахт юм бэ? Бензиний ханш буун. Гэхдээ тэр бензиний ханш шиндэртэй биш. Тэгж яриад байгаа штэ. Аа яг бензиний ханш шиндэртэй биш байхгүй. Ер нь нямдарч болохоор усын бүлгэл яаж хүчээ авах вэ гэдэг дээр тэд нар бодсож байгаа байх. Аа. Тий. Одоо өнөөдөр одоо Жинхэнэ улс төр яваад эхэлж байгаа. Жинхэнэ улс төр яваад эхэлж байгаа. Өнөөдөр дарилгч баригдсан байгаа. Ганц судаг тарьж байгаа. Бас усын хамт хоёр дүүн бас найз нь хоригдж байгаа. Аа нямдарч бол үеийн үед дарилгч байгаа хамгаалж байсан. Тэр бүгд мэдж байгаа. Бүгд мэдж байгаа. Сая баасан гоо шин бас их хурлын тахим дотор хэллээ штэ. Тэр Эрдэнтений дарга байхдаа дөрлөгч 800 сая долларын асуудлаар Кипр рүү шилжүүлсэн асуудлаар одоо яг тухайн үед хэрэгт орж ирсэн байлаа. Энд чинь 2000 оноо ихээр болсон байхгүй. Тэгээд намрын инхвер дээр орж гуйгаад тэгээд энэ хэрэгээс нь болчихж исэн гэдэг. Намрын инхвер нямдарж орж гуйсан. Тэгээд нямдарж орж гуйсан. А намрын инхвер бол энийг ярддаг юм ер нь. Над дээр бол нямдарж орж ирээд ойлаад бит хоёр ч нахтуу нэг нутаг усны хүмүүс би ээжд нь юу гэж очиж хэлэх юм бэ гэж гуйж хагаад энэ хэргийг ер нь цайруулсан юм байлаа. Ийм үе хурлын дарга болж болох юм байна. Аа тэгэхээр энэ их хурлын дарга яагаад болох гээд нямдарч ингэж их улаарч байна гэхээр зүгээр миний улс төр сонирхдаг өнцгөөсөө би бол харахад их хурлын дарга болоод дөрлөгч байлаа хэрэгс мултлах баг. Тэгээ эн чинь шударгаас мөн үү? Тийм ээ.
ахトゥ хамаатан садантай нэг хамт орцсон байгаа хэрэгүүдийг бүдээн зайруулах юм шиг байна. Тэгээд дээрээс нь хамгийн аимшигтай нь юу юм бэ гэхээр захиргааны хэргийн тухай хуулийг өөрчлөх гэж байгаа юм байна эдгээр. Тийм учраас тэгээд дээр захиргааны хэргийн хуулийг яагаад сая ерөнхий шүүгчийн тэтгэврт гар болчихлаа. Аа захиргааны хэргийн тухай хуулийг яагаад өөрчилж байгаа юм бэ гэхээр эдгээр нөгөө засгийн газраас гаргасан тогтоол шийдвэрүүдийг захиргааны хэргийн шүүх авч хэлцэхгүй болж байгаа юм байна. Тэр нь юу юм бэ гэхээр энэ жидүүчдийн асуудлыг бид нар одоо цайруулах гэж байгаа хгүй. Ерөөсөө яагаад айгүй их дэмжлэг сая цэндийн юмд орж авсан? Энэ дотор байгаа энх болдыг унах одоо том операцийг зохион байгуулахад одоо тэнд одоо гол хүрэхтэй оролцсон юм бэ гэхээр энэ жидүүд холбогдсон 30-аад их хурлын гишүүд байгаад байгаа. Энэ 30-аад их хурлын гишүүн одоо хэрэг төвөгт орохоос нь таа нарыг би аварч үлднэ гэсэн байдлаар нөгөөдөлтэй энэ хуулийг хэрэгжүүлээд би их хурлын дарга болоод авилгалтай тэмцэх газрын даргаыг солиод Монгол Улсын прокурорыг солиод дээд чуулгийн шүүгчнийг сольсныхаа дараа та нарыг хэрэг хэрэгсэхгүй болох нэгдүгээр. Хоёрдугаар бид нар хуулийг өөрчлөх замаар та нарыг хэрэгт оруулахгүй гэсэн ийм одоо тарих угаалтаар энэ асуудлууд яваад байгаа байхгүй. Яг өөрөөр хэлбэл жижиг хулгайч бол вагон дотор байдаг гэж зүйлсийг хулгайлтдаг гэж байгаа юм. Купер орж байгаа хүний хувц мөвц одоо юу гэдэг харамтнага төрөвчих. Том хулгайч бол тэр вагоны төмөр замтай энэ төрчгөө нь хулгайлдаг гэдэг л одоо яг энэ Монголд болох гол байх шиг байна л гэж яа. Хуулийг зосчээж эдэн хулгай хийж штэ яг үнэндээ. А өчигдрийн байдлаар бол энэ баахан хуульчдын холбооны баахан сүүлийн үед нэг зурагт хараад нэлээд сөрхий хуульч залуучууд бол өчигдөр хэвлийн баг хурал хийжлээ. Хэвлийн баг хурал хийж байгаа залуучууд бол энэ жидүүчдийн асуудлыг бол хойноос нэлээд удаан хугацаанд хөөцөлдөх юм байна гэж би бол ойлсон. Тэдэрт бол бүхэл бүтэн багууд гараад одоо үндсэн хуулийн цэс дээр аль нь хандах вэ? Аль нь одоо дэж хөхтөр хандах юм? Аль нь авилгалтай тэмцэх газар дээр хандах юм? Аль нь яг одоо энэ одоо хүн судлаач хаямны сайд Боцрогийн гаргасан одоо А88 гэдэг тушаалыг хүчингү болгох вэ гэдэг. Ингээ захиргааны хэргийн шүүхтэй хандцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ жидүүчд өнөөдөр бол одоо магадгүй одоо тэр тарих хугаалгаад бид нар хэрэгт орохгүй ингээд салчих юм байна гэж бодож байгаа бол энэ бол хамгийн том энэ дүр. Төрөний хаалт дуусахгүй. Энэ бол дуусахгүй. Ягаад гэвэл хэрэг хуучрахгүй. Энийн хойноос тэр төргөө 20 оны сонгуульч гэж би 20 оны сонгуулийн дараа ардын нам бас 65-аа байх уу? Байхгүй. Миний бодож байгаа бол эдний 5 гишүүнч байхгүй. Тэгээд энэний дараа арчлан нам гарч ирсний дараа энэ жидүүд холбогдсон байгаа энэ 30-аад их хурлын гишүүд бол бүгдээрээ хэрэг татагдана. Тэд нар хариуцлагаас хизээж зугатж чадахгүй. Тэр хариуцлагыг чи бид нар ч нэх хэрэгтэй. Реклам болтлошөө нэг хэдэн минут байна 2 3 минут төрийн асуултыг дахиад нэг гүцээгээд асуугаад байгаа. За одоо ингээд их хурлын дараа их болт огцорлоо гэдэг юм уу шүлөлөө төшөд юм хуулигаа тав үед тэний дараа гарах их хурлын дарга маань бодит байдлаар эрх мэдлийн хувьд бол ерөнхий сайдаас барах бага эрх мэдлтэй. Ерөнхий сайд дургуугаа хөрвөл их хурлын дараа шууд л огцруулдаг ийм байдалтай болох гээд байна уу? Та нэг 2 минутанд хариулахгүй. Уу ер нь бол их хурлын дараагаар бол 2 бүлэг л өөрөө өөрсдөө хүнийг тавих гэж байна. Нэгдүгээр бүлэглэл нь бол нямдарж байгаа тавих зүтгүүлж байгаа. Энэ бол би хөвгөн бүлэглэл гэж харж байна. Одоо Монгол Улсын ерөнхий сайдын бүлэг. А Монгол Улсын ерөнхийлөгч нь арай өөр бодолтой байгаа юм шиг байгаа. Тэр нь бол нөгөө нямагийн их хөл дэге тавих гэж байгаа. Нямагийн их хөл гэдэг чинь их дуулууртай, дуугуу, томоотой хүн багхгүй юу? Тэр хүн зан характер. Тийм учраас өөрөө нэг хүн. Тий, өөрөө Google-д авч тавиад одоо авилгалтай тэмцэх газрын даргаыг оруулаад ирээ гэхэлэр оруулаад ирэх юм байна шүү дээ. Монгол Улсын ерөнхий прокурорыг одоо өөрчлөмөр байна. Тэгээ энэ асуудлыг оруулъя гэхэлэр оруулаад ирэх юм байна. За энэ их хурлын гишүүд одоо ингээ хэрэгт хөөхд орсон учраас эднэрийг одоо ингээ их хурлаас нь чөлөөлөё. Гэ одоо нэг өөрөөхөө бас нэг юм нэг нэг нүгөөлөл одоо өөрсдөө Google-тэйг тавьж байна. А нямдарч болоод мэдээч хэрэг тэр амлалтаа бол бас өгцөн байгаа бах. Гэхдээ их хурлын дарга болсныхаа дараа бол нямдарч бол тэс өөрөөр ажиллана. Нөгөө хоёрынхоо эсрэг ажиллана гэсэн үг. Тийм учраас энэ өөрөө маш их хэцүү энэ холдыгаа одоо огцруулсныхаа дараа одоо маш хэцүү зовлонтой бол эдгээр тулан байх гэж би бол харж байна. Аа магадгүй одоо их хурлын би сая түрүүнд хэлсэн шүү дээ их хурлын 40 гишүүн өнөөдөр нямдарчиг энэ холдыг нямдарчаар солих уу? Эсвэл мегийн энэ холдыг нямагийн холдоор солих уу? Эндээс үр дүн нь юу болох юм бэ гэдэг энэ их хурлын гишүүд бол толгоон дотор бүгдээрээ бодож байгаа гэж би бол ойлгож байна. Солигчсоор ард түмэн юу ч очихгүй тэр ойлгомжтой. Тэр бол ойлгомжтой. Ард түмэн юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Энэ Улаанбаатарын утаач нь арилахгүй инх болдоос болоод долларын ханш чинь буурахгүй, бензин шатгууч нь одоо доошоо бууж өгөхгүй. Манан улам нарийсна гэсэн үг. Нёо манан өсөж байгаа. Нёо манан шин манан. Шин манан өсөж байгаа байхгүй юу? За рекламын дараа эргээд уулзах реклам бол маш ихтэй зилгизэл амьд байхад. За тэгэхээр дараагийн асуулт байна гоо. За ингээд шин манан үүсэх нь баг тодорхой болж байна. Баг үүсээч эхэлсэн юм шиг байна.
Гэтэл яагаад энэ шинэ манан жидүүчдийн асуудлыг ярихгүй? Саяхан тэр 10-д болсон цуглаан дээр бид нар очсоо бүгдээр. Ингээд бүгдээрээ юу жидүүчдийн шорон тэй гэсэн ийм алкаттай очлоо. Тэр 64 мар одоо босч ирсэн тэр нөхдүүдийн тэр төрийн албанд очсон 23 мянган нөхдүүд байгаа шүү дээ манай намын. Үл тэрийг эргүүлэн татчих шиг юм уу? Тэгсэн чинь бидний гаргасангүй талбай дээр арай хийж гад нэг яаж хийж гад дотгошоо орцсон чинь тэр эндэр дээрээс нь баг зодох шахад буулгалаа. Гэвэл нь иргэний хөдөлгөөнүүд ирээрээ үгээ хэлээрээ гэж бид нар хэлдэг болоо илэрхийлээрээ. Тэгээ жидүүчдийн шорон гэсэн маань одоо тийм таалагдсангүй юу болчих вэ? Эдний яах вэ жидүүчдийг? Артан бол ойлгохгүй. Тэгэхээр зарим нь багч жидүүчд чи юу сүртэй юм? Тэр дээр үгүй төлн штэй тэр чинь дараа нь сүртэй юм. Тэрнээс илүү том юм байгаа гэж. Том юм ч байгаа л да. Жишээ нь одоо Genco-гийн 280 сая долларын асуудал ч гэдэг юм одоо том том юм зөндөө бий. Зөндөө байгаа. Акт л одоо жидүү ягаад энэ засгийн газар хамгаалаад ийм байдлаар төрчихв. Жирен жидүүчдийг хамгаалснараа саяын их хурл бол үнэхээр энэ төр шившин хөндийгөө бол туулж байна. Хамгаалах шалтгаан юу вэ? Хамгаалах шалтгаан нь өдрч өөрөө шоронд явахгүй гэдэгтэй л хамгаалж байгаа. Одоо 30-аад их хурлын гишүүн холбогдсон байгаа шүү дээ. Тэдний дагрын нөгөө хөрөлсөхийг ерөнхий сайд болгоход конот арсны хашаанд 950 сая төгрөг авцсан гишүүд. Тэр бүмэг авсан. Тэгээд тэр бүмээсээ 50 сая нандаа хандуулсан гэж би сонсон. Тэгээд нэгдүгürt нь боллоо Бацрыг сайдыг оруулж ирлээ. Хэрэг татсан. Ялагдагчаар татсан байгаа шүү дээ. Тэгсэн. Аваад үлдсэн. Сая их хурлын дөрөв гишүүн орж ирлээ. Тэгвэл улаан цаан хамгаалаад Монгол Улсын ерөнхий прокурор нь энэ бол гэмт хэрэг юм аа. Ард иргэдийнхээ боломжийг хулгайлсан гэмт хэрэг юм аа гэж хэлээд ахтан их хурл тад аваад үлдчихлээ. Халтшгүй байлын дэд хороо гэж одоо их хурлын одоо олон жил сонгогдсон бүөртэй тулхтай гэдэг таван их хурлын гишүүн байдаг. Тэр тав маа авилгалтын тэмцэх газар дээр шалгуулж их хурлын гишүүнээс нь төдвөлзүүлэх шаардлагагүй ба гэсэн дүгнэлт гаргаж байгаа байхгүй. Аа тэгээ өнөөдөр шудраг ёс яриад явж байгаа Оюун Эрдэнэ, Бацаандан, Болт, Нямбаатар аа Юур сайхан тав нөгөө шудраг ёс ярддаг таван гишүүн маа энэ гэмт хэрэг биш юм аа энэ жидүүчтэй аваад үлтийе гэдэг коноп дараа сууж. Тэгээд энийг харчаад монголчууд яаж шудраг ёсыг энэ хүмүүс тогтоох юм бэ? Юу сарвал хүн энийг зүгээр хараад ойлгох нь шүү дээ. Нөгөө шудраг биш. Шудраг ёс гэдэг бол үгээрээ хийдэггүй байхгүй. Үйл хэрэгээрээ хийдэг байхгүй. Нямдаад сарын өмнө бол тэгж ярьж байсан шүү дээ. Энэ нөхдүүдийг аях юм бол одоо ёстой тэр хийдэг газар нь хийнэ. Хуулийн дагуу арга хэмжээ авах нь ярьж байсан нямд орч байгаа хүртэл тэлсэн өрм ярьсан шүү дээ сая. Нямд орч ер нь бол хагас үннийг ярьдаг хүн шүү дээ. Хагас үннийг ярьдаг хүн байхгүй. Хэрэгцээтэй цагт бол үннийг ярьдаг. Хэрэгцээгүй цагт хагас үннийг ярьдаг хүн байхгүй юу? Аа тухайн үедээ бол нөгөө их хурлын дарга болох гээд нөгөөдөлдөө шантажилж штэ айлгаж. За одоо би та нарын талд орсон байгаа. Одоо нөгөөдөлдөө юу ярьж байгааг нь хэлэх үү? За би та нарын талд орсон байгаа. Одоо надад их хурлын дараа болго. Би та нарыг хэрэгт оруулахгүй хамгаалцсан. Хамгаалцсан. Хэрэгт оруулахгүй би та нарыг. Одоо би хуулийн чинь засч чинь. Захиргааны иргэн тухай хуулийн чинь. Ерэн засах туршлагатай. Авилгалтын тэмцэх газрын дарга тэр ингэч чаргалын чинь бол одоо утахгүй аваа хий чинь. Тэгээ оронд нь бид нар өөрсдийнхөө галзуу нохойг аваачаа тавь чинь. Тэ. Үг дуугүй бидний үгээр ажилд галзуу нохойг аваач тавь. Тэгээд наад хэргийг чинь цайруулна. Хуулийг зөрчиж байгаа ч хамаагүй. Тэ хуулийг зөрч. Ер нь хуулийг зөрчиж л цайруулна шүү дээ. Энийг бол тий. Тэгээд одоо надыг дэмжиад надыг их хурлын дарга болгох гэж байгаа байхгүй. Тийм учраас бид нар сая жидүүчд авч үлдсэн. Тайлбар нь жайгүй нэ дэмтэн шүү дээ. Бүүнд нь 30 хэдэн их хурлын гишүүдээ бүгдийг нь оруулж ирээ гэж байгаа байхгүй. Тэр одоо үндслэн тэр шүү дээ. Одоо тайлбар нь. Гэтэ ийм тайлбар одоо хууль зүйн амны сайдыг 5 удаа хийцэн хүн ийм тайлбар хийгээ суулж байгаа нь бол зүгээр дэндүү өрөвдмөр л байна. Бөөнөрөө оруулж ирэл харин бүр зохион байгуулалттай гэмт хэрэг гэд би чи илүү ялдаад өгдөг юм шиг. Ер нь бол зохион байгуулалттай гэмт хэрэг. Ер нь бол яг та манай их хурлын гишүүд одоо энд байж байгаа хууль зүйн амны сайд одоо Монгол Улсын ерөнхий сайд ерөнхийлөгч энэ төр бол айгүй жоохон бодолтой байна. Бид нар өнөөдрөө л амьдраад байна. Маргааш шиг олж харахгүй. Ирээдүг бас олж харахгүй. Ягаад вэ гэхээр би тэгж хэлж байгаа юм бэ гэхээр би хэлсэн шүү дээ. Ээлж сонгуул 2020 онд болно. Магадгүй ээлж тус сонгуул боллоо гэж бодё хойлын 19 онд. За. Ардын нам бол ерөөсөө хамгийн дээд нь 3-5 судал авна. Ардын нам. Ардчилсан нам том институт байгаа. Тий. Бас 21 аймагт өөр нэгсэн намын хороотой. Сум болгон дээр нь өөр нэгсэн одоо нэг жисэгтэй том нам нь ажиллаж байгаа 9 дүрэгт. Ардчилсан нам бол мэдээж хэрэг бие бол арай олонхийг авна гэж бодож байгаа. Магадгүй одоо 20-с дэш юм уу? 25. Ийм судал бол авах бах. Засгийн газар өөрөөсөө байгуулна. Одоо ер нь шудраг ёсыг яриад байдаг юм ч нэлээд чамбайрсан байлаа. Одоо мохоочин хууль зүйн амны сайд асан Тэмүүжин. Тэмүүжин бол хууль зүйн амны сайд болох байх гэж би харж байна. Тэмүүжин 2008 оны 7 сарын 1-ний тэр хонгооны асуудлаар тэр хитэн цагдаануудыг цагдаагийн дарга нарын чинь гэмт хэрэг татсан юм шүү дээ. Тэ.
Тэгээд яг зохион байгуулалттай одоо хууч нар бол манай өөрсдийнхөө намынхаа нэг нөхөрт хутгалуулаад хар тамхины хэрэгт холбогдоод нэг эмэгтэйтэй холбогдоод хуйцан ямныхаа сайд дээр согцорч ялээ шүү дээ. Тэгсэн. За. Тэр хүмүүс маань хуйцан ямны сайд болов энэ жидүүгийн асуудал бол эзэж дуусна. Тэд нар зохиосныхаа хариуцлагыг хүлээ. Тэр ирээдүгөө бид нар ингэж олж харахгүй байна шүү дээ. Ирээдүгөө. Тэртээ дүүгөө бид нар зохчихно гэж бодоод байгаа юм. Хуйлыг өөрчлөө зохчихно гэж бодоод байгаа юм. Тийм учраас бид нар улайрын хамгаалж жидүүгийн асуудал дээр. Гэхдээ магадгүй ер нь за энэ их хурлын тарж бас нэг боломж харагдаад тарах юм бол ер нь бол хараа эднэр бол хизээч тарахгүй. Тэр нэг 40 шүү дээ. Тэр 40 бол хизээч дахид сонгохдохгүй. Тэрийг мэдж байгаа болохоор тэрийгээ тэд нар хизээч тэд нар их хурлын гишүүнээс тэр зөөлөн зурна гэж байхгүй. Зүгээр л амандаараа тэд нар шударга усны тухай ярьж байгаа. Ачил дээрээ бол тис өөр хүсэлтэд явж байгаа хүмүүс. Тэрийг бол бид нар бас ялгах салгаж ойлгох хэрэгтэй. А зүгээр арсенамынхын яг одоо их хурлын 14 гишүүн гар ус зурцсан байна. Гэхдээ яг тоон нэмэгдээд яг 30 хэд болох байх. Гэхдээ эн чинь маш их том шалгуурыг давдаг шүү дээ. Том босготой байхгүй юу? 51 их хурлын гишүүн гар ус зурж яаж их хурл өөрө тарна. Тийм учраас энэ их хурл бол тарахгүй. А зүгээр тарлаа гэхэд бас айгүй том эрсдэл бас байгаад байгаа. Тэрийг яг бас дараа нь ярил л та тийм ээ. Бид нар одоо 90 оноос хойш бас олон удаа жагс тэмцэжсэн баар 43 удаа жагссан гэдэг нь Скватрин талбайд. Тэгэхэд бол энэ арчил гэдэг зүйл бас алдаа их байна болохгүй байна гэж арчлыг үнэхээр бид нар бол хөндлөнгөө сарахад бол эсрэг үтчихсэн. Энэ нөхдөд өөрөөсөө одоо 90 онд хинч хүшээсэн нөхдөдөө тэр 90 он шүмжижсэн нөхдөөсөө илүү их эрх мэдэлтэй өмчөнгөтэй болчлаа гэд шүмжижсэн. Тэгсэн чинь миний ойлголтоор нөгөө батлаг маань ерөнхийлөгч маань энэ дээр нь дөрөөлөөд одоо бүр арчлыг үгүй хийгээд дарангуйл гаргаж ирэх гээд байна гэж хараа. Тэгвэл одоо бит хоёрын ингээ ярьдаг тэр цаг бол өнгөрчнөө. Тэр одоо бүр захаас нь авахлаа мөнгөтэй улсуудыг энэ дургуй өргөсөн өршөлдөгч байгаа барьж эхлэх гээд ах шиг байна. Одоо ингэж би хараа барьж эхэлж ах шиг байна л да. Тэр дарангуйл нёо манангийн гол зорилго бол ерөнхийдөө дарангуйлыг тогтоох гэж байгаа байхгүй юу? Бид нар бол эргэлт буцалдгүй Венесуэлийн хойноос явж гин гэсэн үг. А энийг ганцхан зогсоож чадах хүч бол байгаа. Тэрийг бол арчлан намл зогсоож чадна. Саяхан Батбул Баатар бол нэг Нео манангийн тухай бол нэг нийтл бичсэн байлаа. Үнэхээр арчлан намыг бич тэгж харж байна. Яг тэгэхээр арчлан нам бол өөрөө том институт болсон байгаа. Гэрн Монгол улсын одоо хоёр том намын нэг одоо 21 аймаг дээр бид түрүүнд хэллээ шүү дээ 21 аймаг дээр өрнгөсөн намын хороодтой 9 дүрэг дээр ер нь бэхжсэн байхгүй. Одоо үнэхээр Монголын арчлыг хамгаалах гэж байгаа бол арчлан намын одоо гишүүд, Монголын арц холбооны гишүүд. Энэ арчлыг сэтгэл зүрхэн дотроо тээж явдаг олон хүмүүс өнөөдөр арчлан хамгаалах цаг болсон. А эдний одоо тоглож байгаа тоглоом бол одоо дарангуйлын систем руу яаж аваачих гэж байгаа гэдэг технологи бол маш их эртнээс бодсон. Дэлхийн улс орнууд дээр хэрэгжсэн эн технологи явж байгаа. Тэрнээс манай энэ Йок Хүк хоёр бол зохиоцсон юм биш шүү дээ яг үнэ. Толгойж өрөхгүй л дээ. Толгойж өрөхгүй. Тэрнээс гадна энд хамгийн гол нь энэ том технологиг зохиочоод энэ технологийн дагуу 28 жил одоо ингээд Монголын ард хүмүүс одоо мэдээж бухимдчихж байгаа. Энэ арчил бол одоо хэрэггүй юм байна. Бид нар ядуу амьдарч байгаа. Маш олон ард иргэдийн дотор тийм жаал байгаа. Зовөр байгаа. Тэр зовөрн дээр нь ганцхан гişгэл бид нар дарангуйл руу нэг хүн байвал одоо чинь ийм юм явж эхэлж байгаа байхгүй. 76 хүн байснаас нэг хүн байсан дээр. Аа тий. Тэр чинь ард юм бол урай л гэдэг. Ураа гэдэг ашиг. Аа тэрний дараа яах юм бэ гэхээр одоо Монгол Улсын ерөнхийлөгч одоо Женко таалагдахгүй байгаа. Бүх хүн тэр явах шорон руу гаяв. Бүх байгалийн баялгуудыг бүгдийг булааж авна. Бүгдийг нийгэмчилнэ. Хөрөнгөийг нь хураахаг бол ард юм урайл гин. Урайл гин. Талбай дээр талгойг нь авахыг бол урайл гин. Одоо бэлтгэлээ хийгээд эхэллээ шүү дээ. Одоо сая хэдэн хоногийн өмнө тэр прокурорын зөвлөгөөн дээр ер нь Монгол Улсын ерөнхийлөгч очоод сах үүрэг даалгавар өгчээснө. Маяныг шалгаа өвнийг би эргэн баталгаа хувьд өгч байгаа юм шүүг. Одоо би өнөөдөр ингэх юм байл да. Цэлизэр энийгээр ярьж байхдаа одоо юу гэдгийг эрх баригчдыг эсэргүүцэл би сэтгүүлч хүний хувьд эсэргүүцэж гэнэ гэснаа маргааш ч би эргэн хүний хувьд эрх баригчдыг дэмжиж байгаа гэдэг одоо талбай дээр яваад хараа одоо ард түмэн юу гэж ойлгох вэ? Одоо баталгаа тийм хийж штэ тий. Прокурорын ингэж дарамтлал шахаж өгч болдго юм уу? Ийм ажлыг ингэж тэр хүнийг одоо баримтчил тэр хүнийг одоо эрүү үсэг гэж. Гэхдээ энэ ингээ хүчний байгууллагууд ингээд энэ атганд нь ороод байна ерөнхийдөө. Ер нь бол нүдний булаага сайн чиглэлээ. Ер нь тэр өгж байгааг нь бид нар бүгд эрэл зургатар фэйсбүүкээр бол харсан. Ер нь бол тэнд юу болж байгаа юм бэ гэхээр Эрдэнэс тамгалахын асуудлаар 14 онд болсон. Одоо тэр нэг гэрээ байна. Тэр гэрээний дагуу элбэгдэрж шалгах гэж байгаа байхгүй. Бас ингэ сайхныг шалгах гэж байгаа юм шиг лээ. Тэгээ нэг 179 материал. Хууч материал. Хууч материалыг өгчээ лээ. Энэ бол яг үнэндээ зүгээр ингээ харахаар
хийгдээгүй гэрээ байхгүй. Зүгээр хийхийг хүсэж ирсэн. Энэ бол гинтэрэг биш. А ер нь юу харагдаж байгаа вэ гэхээр Монгол төрийн тэргүүн үндсэн хуулийн дээр гараа тавиад үндэсний ив нэглийн бэлэг тэмдэг энэ сөргөлдөж байгаа талуудыг хооронд нь суулгаж хагаад эвдрүүлдэг хүн маань өөрөө очсон өмнөх ерөнхийлөг чашаа өсхөнзөн авахж байгаа юм шиг байдлаар гүйж явна. Дэндүү өрөвдмөр харагдаж илээ. Би бол тэр хүнийг тэндээс нь харчаад хөөхдөө энэ ийм ч хүнээр бид нар Монгол улсын ерөнхийлөгчөд авчтай гэж харамсч ил суулаа яг үнэндээ. А Монгол улсын ерөнхий прокурорын хэлсүүг бол үнэн шүү дээ. Зөв хэлсэн. Тийм зөв хэлсэн баггүй юу? Ер нь хэн нэгэн хүний гимбуутаа гээд цуурхлаар нэг хэн нэгэн хэлчихлэр гимбуутаа болоход тэрийг барьж яваад хориод шалгаад гимбуутаа гээд цолж болохгүй байхгүй юу? А ер нь хууль бол эргэтэн дарахтунгуудын үгээр явж явах ёстой юм биш. Хууль бол хуулийнхаа үг хэллэгээр хууль зүг заасан байгаар хууль хэрэгжих ёстой. Тэрнээс хэн нэгэн хүний одоо энэ бол социалист бөгөөд коммунист нэгмүүд төр эсвэл фашист нэгмүүд төр дарангуйлтай гарангуйлтай газар энэ явдаг байхгүй юу? А одоо тэр болж амжаагүй шүү дээ эн чинь бас бид нар арчлаач бас тавиад дуучаагүй байна тэгж юм. Тэр үед өнөөдөр орж за элбэгдэрч бол гинт хэрэгтэй элбэгдэрч барьж аваад одоо шоронд хий гэж хэлж байгаа та агаар нэгээр ярьсан шүү дээ. Ягсай хан хоёрыг. Тэнгүүт нь одоо энэ хамгалангаас өөр Монгол Улсын ерхий прокурор энэ хамгалангаас өөр хүн байл гот гэж үсэрч басаад шууд одоо тэр юуг нь мэдлээ гүйцтээ. Монгол Улсын ерхий фэйсбүүк дээр байгаа тийм. Одоо тэгж хэлэх байхгүй. Казахстаны тэр зураг байгаа. Казахстаны ерөнхийлөг Казахстан гэдэг улс ямар улс гэдээ бид нар бүгд дарангуйл шүү дээ. Тэнд бол ингээд Назарбай юм хэлэхээр ерөнхий прокурор нь гарч ирээд ингээд номхон зогсоод ингэж явах хэрэгтэй гэж манайхан хэлээд байгаа. Тий. Тэгж ойлгоод байхгүй. Ер нь бол тэрийг ингээд ажиглаж сууж яах. Одоо фэйсбүүк дээр яг наа зургийг чаараад ий бодч л суулаа. Монгол Улсын ерөнхийлөгч маань Оросын нэг стан болох гэдэг юм уу? Кыргызстан, Тажикстан, Монголстан. Монгол одоо Монголстан болох гэж байгаа юм уу? Тэгвэл тэгж л харлаа. А ер нь гэхдээ эндээс бол бид нар нэг ямиг бол онцлогоод бүр одоо энэ хууль хүчний байгууллагынханд энэ шүүхийн байгууллагын бид нар нэг юм урайлгасан юм шиг үлээ. Ер нь бол одоо энэ их хурлын гишүүд одоо даа ялангуяа оюун эрдэнэ Бацаандан энэ аюу сайхан Нямбатар энтэр бол одоо хууль хүчний байгууллагуудыг маш их хэл ам дормжилж гутааж байна. Тий. Одоо үргэлж одоо хин нэгэн хүний Google-тэй хин нэгний үгээр ажилдаг. Хин нэгэн одоо хүн тэрийг зохион байгуулж байгаа хууль хүчний байгууллагад авилгалт идэгдсэн. Ер нь авилгалж гэсэн байдлаар бол маш их телевиз радиогоор энийг ярьж байгаа байхгүй юу? Шүүхийг, прокурорыг одоо цагдааг тэгж байгаа. А энэ юу юм бэ гэхээр маш хортой. Ард иргэд өөрөө хууль хүчний байгууллагатай энэ хууль шүүхэн байгууллагатай итгэл нь байхгүй болж байна. А ер нь бол тэд нар хин нэгэн эргэтэн дарахтан одоо Монгол Улсын ерөнхийлөгч элбэгдэрч бай. Батуурч бай. Тэрний дараагийн болох байгаа ерөнхийлөгчтэй тэдрийн үгээр ажиллаж болохгүй. Мэдлэг гүйцэтгэх дарга гэдэг үг байхгүй байхгүй. Хуулийн дагуу ажиллах хэрэгтэй. Тийм. Хуулийн дээр тодоос тод юу гэд бичсэн байна? Энэ хүн эрүүлэн гэмт хэрэгтэн мөн үү биш үү? Тэрийг үзээж шалгаад биш бол биш. Үнэн бол үнэн гэдэг хариуцлагыг тооцоод явчмаарай. Тийм учраас би бол одоо авилгалтай тэмцэх газрын даргаын их чаргалыг одоо үзэж байгаа бол авилгалтай тэмцэх газрын ажилтнууд байвал одоо та нар энэ болж байгаа хэрэг ядлаа байнга ард түмэнд одоо мэдээлж тэгвэл авилгалтай тэмцэх газрыг зүгээр манангийн нэг Google-тэй гэдгээр нийт ард иргэдэд ойлгуулж ийн штэ. Тийм учраас энэ ажилдаа бол нэгдүгээр хууль хүчний байгууллагад дүнэлт хийх хэрэгтэй. Тэгэд өөрөөсөө сонгож авсан тэр хуульчийн мэрэгжлийг яг чин үнэнчээр шударгаар энэ Монгол улсынхаа төлөө одоо ажиллах цаг болсон байхгүй. Эхлээд гэжтэй өгсөн Монгол улсын ерөнхий прокурор прокурорын байгууллага тэр чихтэй одоо ингэх ёстой. Одоо Монголын төр тангараг өргөсөн штэ тэд нар. Тэр өргөсөн тангарагтаа л үнэнч бай. Цагдаа шалгаа. Монгол улсын цагдаач ялгаа багчаа 2008 онд шүүхэн байгууллагч бас ялгаа багчаа үүрэг даалгаврыг дээрээс өгсөн үүрэг даалгаврыг биелүүлснийхаа төлөөл амар уулд генерал шоронд орлоо хорондоо болчлоо нөгөө бац хөхөд нөхөр Скватердгийн биш тэр нөхөр одоо бас шоронд орлоо олон хүн шоронд орсон цагдаа нар нөгөө 17 оны ерөнхийлөгчийн сонгуулиар 1984,000 хүнээс 610,000 хүн баттолго санал өгсөн. Тэгэхээр боловсрал нэмгэнтэй хүнд асар их эрх мэдэл өгөхөл улс орнд маш аюултай гэдэг үг энэ түүхэл бэлхнээ харуулчаад байгаа. Тэгэхээр манай хууль хүчний байгууллагууд бол эрх мэдэлтний өгсөн үүрэг даалгаврын дагуу биш зөвхөн үндсэн хууль заасан тэр хуулиндаа заасан эрх үүрийнхээ дагуу ажиллах ёстой. Ер нь тагэсэ гэж ер нь одоо би авилгалтай тэмцэх газрыг прокурорын байгууллагыг Монгол улсын шүүхийн байгууллагыг бол би хүсэж байна. Тэгж чадвар дараа нь бүгд өөртөө шорно гэж. Алийн болгон энэ улс төрчид нэртэй зүгээр инэдмийн хэдэн күгэлтэнүүдээр дормжлуулаа сууж явах хэвээр. Тийм биз дээ. А эдгээр хуулийн дээр юу заасан ба? Одоо эдгээрийг бол өгтлэн дормжилчихэ. Одоо нэр төр талдсан нөгөө зөрчлийн хуулиар Нямбатар энэ төрийг бол одоо
торох ёстой юм уу? Эсвэл баримтлах ёстой юм уу? Энэ ажлуудаа хийлдэ. Яагаад ингээд өдр болгон өдөрт ингээд боромжлуулаа сууж хажуунаас ингээд зурагт үзэж явахдаа сэтгэл өвдөхөр юм харагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь хууль хүчны байгууллагууд цаг болгон энэ одоо цаг үеийн байдлаар энэ болж байгаа процессуудын байдлаар энэ гэмт хэргүүдийн талаар байнга мэдээлэл өгч явах зүйтэй юм байлаа. А ер нь бол Монгол Улсын ерөнхий прокурор энэ хамгаалаг бол одоо хэн нэгэн хүнийг болоо хэн нэгэн хүний эснэр хэн нэгэн хүнийг би гэмт хэрэгтэн болохгүй гэнгүүт сошиал дээр юусоо удирдамж өгч байгаа юм байна. Нэгдүгээр одоо энэ хамгаалаг юу болгоч хуурах вэ гэхээр энэ хамгаалаг бол элбэг төр чинь тавьсан нохо. Нэгдүгээр хоёрдугаар инх болдыг хамсаатан. Гуравдугаар Монгол Улсын ерөнхийлөгч үл хүнд тэтгэжээ. Дөрөвдүгээр хятад ирлээч манангийн одоо сүлжээний хүн болгоё гэдэг. Ингээд 1 2 3 4 5 гэдэг үндслүүд гаргаад ирж байгаа байхгүй. Тэргээр одоо энэ хамгаалаг бялт нүдж байгаа. Сошиал дээр одоо харлуулах, муу муухай болох, харагдуулах яг энэ таван сэдвэр нүдж байгаа байхгүй. А тэрнээс бол би одоо Монгол Улсын ерхий прокурорыг битгий имээгээсэ гэж юм үнээрээ сайхан л да. Юм үнэн юм үнээрэл дуусна. Тийм учраас өөрийнхөө хийж байгаа ажилдаа үнэнч бай. Тэрнийхээ төлөө ихтэлтэй бай. Та Монгол Улсын одоо энэ завхарцсан байгаа нийгэмд одоо гэрэл гээгээ татуулж түүчээлж энэ босромгийн явдлаас гарахад түүчээж ажиллах ёстой хүний нэг мөн шүү гэж бас хэлмээр байна. За баярлалаа, харамсалтай нэвтрүүлэг төгслөө. Их баярлалаа. Нэвтрүүлэгт манай өнөөдрийн зочноор үндэсний хасдлогооны тэргүүн Нанжид оролцлоо. Тэгэхээр бид нар үгээ хизээж хэлэх болно. Монголд ардчил гэж байгаа тохиол бид хинээс жаахгүй үнцөөл заасан эрхийн хадагаа өөрийн үжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх болно. Баярлалаа. За баярлалаа.